es fosco. Сайн байна уу төгсөө төби орноо төби театрчсан шоу маань үзэгч та бүхэн урагт жилт амжилттай хүрч байна. Оршихуйс оршихуй буюу төби орноос төби театрчсан шоуны маань өнөөдрийн дугаар ихэд бэлэн болсон байна гэдэг донтол урам зориг ухаарлыг авчирдаг үлээ. Ерөнхий ивент итгэгч хөгжилд хүргэх Монголын жигүүр Хүнвээр. Ивент итгэгч Mobicon дотны 5 хүнтэйгээ хязгааргүй ирж мессеж хийчих суперкар. Ивент итгэгч дэлхийд танигдсан Монгол брэнд Говь. Албан ёсны онлайн дүгээгч www.цэг урлаг цэг юм байна. Өнөөдөр бүтээсэн зүйлэгтээ сайх өдөр байсан гэдэгт итгэж байна. Энэ өдрийн алжаалык тайлах бас нэгэн шин дугаараа хүрэх гэж байгаадаа баяртай байна. Оролцогчд маань тайсны хард тогтлон байна. Үзэгч тааж зургтныхаа өмнө тухлан суугаарай. Хувийн дугаар 415 Цэдэнбалын баасан жаргал хэл иргэншлийн дээд сургуулийн оюутан хувийн дугаар 415 Цэдэнбалын баасан жаргал танд амжилтсэй таны тайсны орч байна. Баярлалаа эрхэмшүүгчд болоод Монгол орнд үзэж байгаа бүхий л хүмүүст энэ өдрийн мэнд хүргэж байна. Надад Цэдэн Балын баасан жаргал гэдэг хэл иргэншлийн дээд сургуулийн Монгол анги судлалын 4-р ангийн сурагч оюутан байна. Тэгээд Мөндөн Гого хэмээх дугаад дуулъя. Усын тисих харин тийм байна. Цэдэн бал гэсэн овогтой болохоор чи тэгэж таалаа. Баярлалаа. Тэгээд чи үгний аялагч тэгэж харагдаж байна. Чи тэгээд Юндөнгөөг дуулж байгаа дандаа төрүүлчихин тийм ээ. Төржээ хөө гэд төржээ хөө баха. Тий төржээ хөө. Тий чи дуулахта төржээ гэдэг биш үү? Тэр Юндөнгөөг чи төр өдөв байж шүү тийм үү? Төржээхөө гэж болох уу? Төржээхөө. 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 Гэж болно шүү дээ, тийм. Чи дээд дөнг таарахаа авах гэдэг байгаа юм байна, тийм ээ. Чи соёл хэл иргэншлийн дээд сургуульд байд юм уу? Тийм, Монгол бичгийн сургууль л да. Чойл усан жуугаан уу? Чойл усан жуугаан сургууль. Тийм, чойл усан жуугаан нэрмж хэл иргэншлийн дээд сургууль. Тэнд сурд юм байна. Хэдгээр замжав? Төсөг үрс ойтмаа. Ер нь хөдөөний хөөхт юм байна те. Увс. Увсаас ир сурж байгаа л да. Увсаас ир сурж байгаа. Дисих тийм ээ. Тий. Байд уу? Байд. Тийм байна. Чи яга тийм сүрхий сэтгэр малгаа юмшөө? Үндэн гөөгөөг магтж байгаа учраас хаттууд нь ийм тэгжин байдаг учраас тэрийг хичээсэн байгаа. Тэр үйд үү?
одоо ч гэсэн өндөнг өгөөг дуулж байгаа хүмүүс нь хатууд нь ямар ирсэн тэрэн шиг юм байхын тулд хичээсэн. Хичээсэн юм уу? Аа, за за. Би чамаас нэг юм асуугаад одоо үлдээх гэх юм ди. Чи нэг баяд яг баяд аялгаараа нэг гайхалтай мэддэг яриага яриатах та. Зүгээр довчхон шүлэгч байж бол нүүч бол яг баяд аялгаар. Наран суугаа итгэл гэж нэ. За харин тэгээд харин яриатах та нэлээ урт зүйлийг. Хонь миний хоо энэ төр гэдэг лөө. Дуудуулж байна шүү. Баядууд болоод тэгвэл. За тэгээд. За цагаантай тиммэн ачаана чиммэг цацагтай сүмэгэрүүд гэрийн чиммэг уулаантай тиммэн ачаана чиммэг торцогтай сүмэгэрүүд гэрийн чиммэг. За би чамайг тэнцүүлнэ. Баярлалаа. Манай баруун хязгаарын төлөөлөл тэгээд 40 жил төр барьсан хүний нэртэй авто юм байна чи. Яг яадаг юм. Би чамайг дэмжинэ. За баярлалаа. За баасан жаргалаа миний энэ жил хотод орж ирж гэнэ үү чи? Үгүй 2009 онд орж ирсэн. Төгсөг курсын оюутан. Төгсөг курсын оюутан. За ашгүй. Одоохондоо оюутан байна. Дараа нь ажил хийгээ жоох мөнгөтэй болохоор наад хөөхөн их тийм инээмсэглэж чаддаг хоёр нүдэндээ давхраа махраа битий хийлгэрээ. Гуйж байна. Үнэхээр хөөхөн энэ нүдэрээ ингээд нэг гоё Монгол охитын Монгол үзэсгэлэн бол энэ байхгүй юу? Тэгээд л чацаг алдсан юм шиг нүдтэй болгоод давхраагаа нэрээ. Тийм энэ хөөхөн одоо нөгөө нар хилцсэн жилийн нөгөө нэг ширмийн тоогоо ханхид л инээдэг нөгөө бүсгүн шиг тийм нүд байгаа байхгүй чамд. Тийм шүд байна тийм үү? Эн нүрийн төрх байна. Яг ийм гоё Монгол охин хэвээрээ явна шүү мэдв. Битгий одоо энэг яагаараа 9 шидийн мэс засал инэ тэрэ нүрэндээ юр юм битий үргэрээ. Болж игэл чи гизгэн ургуул. За юу. Тэгээ чи ёстой гоё хүүхэн гарна. Үнэхээр төсөөлж гин. Тэгээд энэшээ жоохон дуугаа битгий төрүүлж дуулна уу гэсэн чи битий төрүүлж дуул. За. Би дараагийн шатны чамаг заавал дэмжинэ. Баярлалаа. Я би ч гэсэн чамайг дэмжинэ. Яг хулын хичээл дүүнэн байхгүй. Ийм сайхан Монгол төрх, ийм сайхан нэмсэглэл. Энэ бас ховор штэ. Эмэгтэйгөө заяахгүй. Гэтэ яг дууга бол нэг актер сайн дуулаагүй ч гэсэн бас нэг аргалаа таг солоогоор дуулаад байна да. Ер нь зал хэрэглээд л байна тийм ээ. Гэтэ яг нэгдүгээр шатны болцлыг бол би чамайг хангажээ гэж үзэж хоёрдугаар шатанд очигрээ гэж амжилт хүсье. Ха баярлаа. За нэгэнтэй гурван хүн заа гэж хэлсэн учраас би бас заа гэж. Тэгээд дараагийнхаа шатанд хичээгээрээ. За баярлалаа. За юу. За. Тий, за чамд баяр хүргэе чи тэнцэж байгаа юм байна. Би бол өөр эсрэг саналтай байсан. Тэгвэл одоо миний тэр санал бол хүчин төгөл төр босволчлоо л доо. Тэгвэл би чамд нэг зүйлийг захинаа. За. За хоёрдугаар шатанд орохоор боллоо шүү дээ. Аа. Хоёрдугаар шатан дээр юу хийхээс их юм шалтгаална шүү. Сонголтыг зөв хэрвээ чи өөрийнхөө мэдхгүй юмыг төсөөлж чадахгүй юм аа гэдрийг хэм бол тэгэл баяртай л болох магадлал их өндөртэй шүү. Тийм учраас маш сайн бэлд. Тэгэд хамгийн зөв сонголтыг хийж тэр сэдэв, зохиол, зохиомж гэдрээ бол хийх хэрэгтэй тийм ээ. Одоо зөвөр миний одоо зоргоор болдог бол хэрвээ чи мэддэг болвол тэр нутаг орно хангалттай үнэртэл юм хийвэл одоо бүр их гоё. Би бол одоо тийм юм их хүсэж байна. За. Бид монголчууд бид нар ер нь өөрсдийнхөө язгуур юмнаас их алдсан байгаа. Тэрийг үнэртэл хийвэл их гоё доо. За, баярлалаа. Инээд цэсрүүлсэн баяд охин маань Инээсэн багны эзэн баг. Сний маань өв соёл хизээд сайхан байдаг болохоор сонгогч чамд амжилт хүсье. Уулын гэдэг зүгээр нэг дурын хөдөлмөр биш. Муруухан шаардсан гүн чухал ажил гэдгийг сосор ором шүүгчийн шүүмжээс ухаарсан гэж. Үгийн дуудлаад, хуваарьтад, нугдаа бүхэн хутлагаа хүрч, ухаан шаарддаг болыг басны тулаа. Бас бодон шүүгчийн хэлсэн үгийг үзэж сөвгөө ахад маань ч болоор байлаа. Ингээд баасан жаргал амжилт хүсье. Дараагийн даваа өмөч. Наваа мөнгөн цэцэг гэдэг. Соёл урлагийн их сургуулийн тайзталэгцэн бүжгийн багшийн ангийн 1-р курс оюутан. Энэ жил сүүсийн бүжгийн багшийн ангид сурсан.
орсон. Тэгээд 2 жил соёл урлагийн сургуулийн төрөлх Батмар Кахлаа сургуулийн бүжгийн ангийг хэцэг сургуулийн төгсөөд тэгээд ирж байна да. Тийм зөвөр өөрийгөө сориод үзье, өөрийгөө хүн өөрийг олно гэж үзтээ. Тэгээд өөрийгөө олохын тулд өөрийгөө хинбэ гэдгийг мэдрэхин тулд явж байна да. Хурж ирээд бас айгүй гоо ингээд мэдээж нэг сонирхол нэг хүсэл дор нэгж байгаа хүмүүс ямар байдаг вүлээ те. Бүгдээрээ л яг гоё зоригтой бүгднтэй гоё найзсалж нөхөрлөөд ахчтай болоод гоё. Хамгийн их гарч ирэх намайг энэ жүр оруулах яасан гэтэл яг миний нас хүрдгөө байсаахгүй юу. Тэгээд нодлон жил орох уу гэлээ би. Зан жил арай болоогүй. Би чинь төгсөх анги. Тийм учраас жоохон өөрийгөө бэлдэх хэрэгтэй. Хичээл ном гээд ийшээ тийшээ ингэ сатармаггүй нэгэд. Тэгээд яг энэ жиллэл энэ жил яасан чи манеж намт руу хэлээл миний охир энэ лүү ороод үзүүл яасан. Өөрийгөө сориод үзгээд тэгээд ээж маань ямар гэр бүлийнхэн найз нөхөд маань ахч нар бүгдээ айгуу дэмжиж хүлээж гоёр авсан. Тэгээд бүгдээрээ л за тэнцээр амжилт хүсье гээл. Тэгээ бас тэр хүмүүс их тэлхийг нь алдахгүй төлөлт явж гэн. Тэгээд юудсан ороод шалгууллал үзэн дээ. Бүжигчэн хүн чинь тийм тайзан дээр дүр гаргалгаа гэж бас байна. Тэгээл тэр бүгдийг өрхөхийн тулд. Өөр урлаас өөр бас сонирхол байдаг. Байдаг. Би морин цирк гэдэг. Морь ундаг. Тэгээд энэ жил яг орж исэн. Тий. Тэгээл нэг тиймэрхүүлэн. Тэгээ дуудлах туфта. Гэтэ яг өөрөө салгаалаа таас өөрөө дуулдаг юм уу? Тэгээ дуулахар чи манайхаа тэгээ за дуугаа дуугаа дуугаа. Тэгээл ерөөсөд дуулах бол нь амар сонирхолтой. Тэгээд явцын дунда гоё дуучин болоод ш гараад ирж магадгүй штэ. Хүмүүс уулын болох ч байгаа дуудах байх хэвээр тийм. Бүжгэлдэх байх хэвээр тийм бүхэл юм их чаддах хэвээр тийм. Гэтэ ер нь бол би яг өөрөө жүжигчин болохыг илүү хүсдэг гэлтэй. Чамд энэ хэр хайц? Мэдээч яг бахам жир сандралын гэтээ айлаа гэд бас юм үзүүл ерөнхийн сандарч байгаа нэг юм үзүүл чаддгүй штэ. Тийм болохоор бас өөрийгөө ингээд тайвшруулаад аль болох зүгээр бэлдсэн юм ал харуулъя. Гэтээ маш их тэнцгийг хүсэж ин цааш цаасгийн шатуудад бас орохыг хүсэж ин те. А надад байгаа бүх нөөц бололцоогоо цаашны шатанд орох юм бол тэл үзүүлэн те. Зөв угаасаа ер нь уулаг тийм туртайс. Тийм угаасаа багасаа 5 дахь 8 жил 9 жил бүжгэлж ин. Тэгэл тэгээ бүжиглэхгүй яасан. Гэхдээ харин хүн болгонд яг одоо ингэ асуудаг байхгүй юу? Нэг чаддаг юм аа хүү үзүүлэл яг хаа үзүүлэл ингээд миний хувьд өөрт маань амар тий. Тэгтээ би арай жоохон өөрийгөө эвдлээд ч юм уу те. Бүжгээ бүжиглээд орвол орно. Тэгтээ шүлэг уншаад ч юм өөрийгөө тэгээд төвжүүлвэл илүү гоё юм болоо. Тий арай өөр талаас тий. Тий. Эл жишээ нь бүжиг бүж хэлэл орсон байлаа. Энд дандаа л юм болгонд бүжгээл бүжгээлтийн ингээд тийж ярил бас муухай штэ тий. Тийм болохоор өөрийгөө жоохон өөрчлөлье гэж бацсан. Амжилт хүсье, амжилт хүсэт би. Yes, тэг капучино өгч дээ. Моко гин өгч дээ. Дөрвөн төрөлтэй байдаг. За харин манай соёл урлагийн сургуулийнхан чи бүгдээрээ энэ шинэ алах хороололд байртай болж байгаа юм байлаа. Тэгээ би дэлхүүрний осруудыг бэлгэлж байгаа. Ингээд энэ хөтөлхүүрийн осрыг бэлгэлж байгаа. Ардталтаа бас шинэ алах хороололын мэдээллүүд байгаа. Сонирхоорой. За ингээд амжилт хүсье. Тэгээд инээс маск барь гараад ирээрэй. За баярлалаа. Сайн байцгаана уу? Намаг мөнгөмөр сараа хөхтэй мөнгөн цэцэг хувийн дугаар тэг 31 та бүхэндээ шүлэг уншина цэндийн чимэд оржийн цагаан зэр шүлгийг унш төлөвлөнө хэрлэнг салхиар зайдсан алдуул төөмөрсөрч хэвгий заяа тэгшлэн сэрвэндэ галтай дүүлсэн мичин жилийн зуднаар хар зам татуулж минингийн их хэрээр хэлган сүрмж цовсон шар талын шанлан эрэм газрын инлэн би цагаан зэр бүрэгдийн сүүтэр дор янзаг минь бүртиж бүхний нүдэн дээр яс минь хэрцээж хотынхны ирээ хананд эвэр минь сэрэж хорготой бурханд нь хүртэл цус минь өсөж байхад сүргээр навл инэмтник гэж сүх шиг далайсан тушаалын гайтай хөөтэй үг болгоно галт сүмнээс үртэж намайг унсан харлах шнөр гэрэл тавихт нь хар санаалгүй бүлтгэнэн дөхөхд минь халуун тунгалгаар дал хавсарч хагас амтай минь дэвшин дээр чулууцсан газар хөдөлтөл дэрэгдэг оноо үгүйлж ганц хоёроор шаргачин хомоол үнэрлэн холхих шиг хидуулсан сүргийн минь бүгэн сүс хэлгнэд талда зүү дийтэл гэлдрэн
шүүрхий мах шиг улаан номыг нь сүргэн иврээрэ сэжилж байхад. За хаа болно. Мөнгөн цэцгэ. За. Чи оюутан аль сургуулийн оюутан? Соёл урлагийн сургуулийн бүжгийн багшийн анги 1-р курс. Аа за за. Чи тэгээд бүжгч болохгүй ягаад энэ рүү ороод руу бүжгийн хийж яахгүй? Өөс би нэг юм жүжигч болох айгүй сонирхолтой. Тэгээд ээжийн айгүй сонирхолтой гэдэг чинь юу гэсэн үг вэ? Айгүй мөртлөн тэгээд ямар ч айгүй мөртлөн сонирхолтой байдаг юм уу? Чи жүжигч болох тун их сонирхолтой юм уу? Айгүй тийм эвгүй сонирхолтой үү? Гэ тун их сонирхолтой. Тийм тэгээд чиний над хэл чин энэ шүлгийг хэлэхдээ ингэж хэлээрэй гэж хамт хүн зааж өгсөн юм уу? Одоо ярихдаа энүүх энд амныхаа хайрцгийг энүүх уруулынхаа дунд хийжгээд очууч гэж яриад байдаг ямар учир байна? Хүмүүнээр үрсэ залгаагүй. Хүмүүнээр залгаагүй. Тийм зүгээр нэг найз манай найз жоохон ингэж хийчихвэл жаахан тийм яг энэ хил шүдний хооронд нэг жоохон тийм гай байгаад байна чамд. Ойлгосноо? Чи саяхан шүлгийг зүгээр эхлэх тийм. Зөв зүгээр. Хэрлэнг чи зүгээр яриад л надад. За. Хэрлэнг салхиар зайдсан. Үгүй чи сайн бодож байгаад яри. За. Хэрлэнг салхиар зайдсан тийм гэе яриад тахчээ. Хэрлэнг салхиар зайдсан алдвал төмөр сүрч хэвгээ заяад ихсэн. Тэр алдвал төмөр сүрч гэдэг нь шүү дээ. Чиний гажиг энд байгаа байхгүй юу? Ойлгосноо? Тэгэр ийм энэ хэлээр ярихгүйгээр биеэр үйлдэг үйлдлийн сургуульд сурч байгаа юм бол тэр чин дээр юм биш үү чамд? Чи дахиад хэлээд гээ. Хэрлэн Яр. За. Хэрлэн салхиар зайдсан алдвал төмөр сүрч. Хэвгий сүрч өөрөө мэдэрч яана чи. Алдвал төмөр сүрч. Сүрх гэдэг үгний яриад байна да, тийм үү? Сүрж тийм үү? Чи тэр хүртлээ яваад та? Сүрж эхнээс нь үү? Тий. За. Хэрлэн салхиар зайдсан алдвал төмөр сүрж. Тий, сүрж. За ойлгомжтой. Би бол чамайг үлдээнэ. Аа тэгвэл 2 дугаар шатнд чамайг харъя гэж бодлоо. Баярлалаа. Тэгтэн энэ хэлний тийм гаж байна. Сүрж. Босч. Ойлгосноо? Ойлгосон. Би чамайг үлдээе. Би тэгж шийдлээ. За мөнгөн цэцгийг үлдээнэ. 1990 оны эхэнд нэлээд шууган дэгдээсэн одоо бурхан болооч яруу найрагч цэндийн чимэд дэржгон цагаан зэр гэдэг шүлгийг ер нь хүмүүсд их анзаараагүй юм. Энд анх удаа уншигдж байна 3 жилийн дотор цуутай дорнын цагаан зэр цусаа үдсэн улаан зэр гэж дуусдаг энэ сайхан шүлэг өнөөдөр бас их шинэлэг сонсдох ёстой. Ягаад гэхээр менингийн тал Монголын уудам хэл энэ хязгааргүй тал нутагт цагаан зэрийн тоо толгой сүрэг хід байгаа гэдгийг энэ тайснаас сануулах ёстой. Өөрөө ч оруулъя. Тэгэд бүжгийн одоо чиглэлээр өөрөө ягаад бүжгэлж болоогүй юм бэ гэж бодож гин. Гэхдээ дараадаа нөөж байгаа болов бүжгэлхийг нь харъя гэж бодоод би бол орохыг зөвшөөрч байна. Баярлаа. Ер нь аливаа юмыг уншиж хийж байгаа бол зохиол бүтээл өөр юм гэсэн юм хэлэх, ойлгуулах, сануулах гэж олон юм гарда агуулж идэг л дээ. Энийг мэдхгүйгээр тоглох, жүжиглэх, бүжиглэх бол утгагүй шүү. Тэгэхээр чи өөрөө зохиолоо маш сайн ойлгож гүмэж чинь бидэнд энэ зохиолын мөн чанар цаад агуулга, хэлэх гэж, дуурах гэж, сануулах гэж, мэдрүүлэх гэсэн юм чинь бидэнд хүрэх хэрэгтэй байхгүй юу? Гэтэл энийгээ хийхгүйгээр ингээд уншина гэдэг бол маш их харамсалтай. Тэгэхээр би бол үгүй гэж байна. За. Би ч хамт зүгээр юм захимаар байна. Юуг захих гэж байгаа юм бэ гэвэл хэрвээ чи энэ жүжигчний мэдрэгшлийг түрүүн одоо эвгүй багасаа эвгүй их мөрөөдсөн гэл айгүй их мөрөөдсөн ч гэлөө тийм ээ. Тэгж ярьж байгаа бол бас энэнийг чи одоо дуралдаг, хайрладаг, хүндэлдэг байх ёстой л доо. Хүндлэн хайрлны төр гэдэг чинь юу вэ гэхээр зэрэг одоо чиний өнөөдрийн өөрийнхөө бэлдээд орж ирсэн энэ байдлаас л харагдаад чамлагдаад байна л д. Чи зүгээр нэг тийм ярианыхаа нэг
үзүүрээр ирж өстэй одоо юу гэдэг өө би нэг хүнтэй бэлдээг вэ тийх зүгээр нэг найз санаг жоохон зүйл аваад тэгэл орцсон гэж хандж байгаа чиний байр суурь чинь миний сэтгэл зүрхийг их өвдөж байна л доо юмд хандах хүний хандлага гэж байдгэ өнөхөө тий Тэрс би энэ уран бүтээл тандаал энэ дотор хүйл явдал санаа манаа одоо би чамаг тэр чи бол хэрвээ ямар нэгэн одоо мэрэгжлийн сургууль дөрх юм бол тэрийг бол чи сурчин л да чам заагаад өгчин а ер нь зүгээр уг хувь хүний төрөлхийн нэг хүнд нэг байдаг нэг чанар байдаг юмд нухацтай хандах ултай суйртай хандах зорьсон бол бүр зорьсон шиг зорж чадах бүр өөрийгөө золиослоо чамаа байхгүй тэр юмдаа хүрч чадах тэр сэтгэлийн тэнхээ тийм зүйл байхгүй бол жүжигчин хизээч одоо олигтой жүжигчин болж чаддгүй юм жамтай л да. Тэгэхээр зэрэг би чамд энэ зүйлийг хэрвээ чи 2 дугаар шатанд үлдэх юм бол тийм ирчтэй, хүчтэй, шуналтай тийм ээ өмнөө том зориг тавьж тэрийг бүр давж гарч би энэ юм мэрэгжлийн жүжигчнээс дутахгүй хийх ёстой гэж хүмүүсээс асууж хүмүүстэй нийлж хамтарч ажиллаж зөвлөгөөг нь авч хэлсэн зөвлөгөөг нь бүр өөр юм болгож тэгж энэ чинь орж ирэх хэрэгтэй л дээ. Жүжигчний ажил эндээс л эхэлдэг. Энэ хүний мөн чанараас эхэлдэг байхгүй минь гоо. Тэгэхээр би чамд энийг л захий гэж бодоод байна. Миний хувьд чи тэмцсэн. Баярлалаа. За тэгээ бүх хүмүүсийн нөө олонхын санал гэдгээр чи ингээ үлдлээ цаашдаа. Үнэхээр хувь хүний хандлага маш их юм шийддэг гэдгийг л ойлгоорой. Баярлаа. За баяр хүргэе. Хоёр дугаар тип 31-д орсож маань тэнцэн байна. Маск нээлгээ гараад ирлээ. Баяр хүргэе. Баярлаа. За хэдэн маск нээ? Дөрвөн маск нээлээ. Наранбаатар гэсэн. Яагаад нээ үгүй гэж чинь? Одоо маань асуусан асуулт нь жоохон бүдэрлээ. Тэгээд хандлагаан жоохон муу байлаа гэж байна. Ерөөс сэтгэл гаргасангүй байна гэдгийгсэн. За мөнгөн цэцэг ихэд нэгдүгээр сарын шалгуулалтанда бэлтгэлтэй хэдийн хугацаанд яаж бэлдсэн бэ? Бэлтгэлээ хэр сайн базаасан? Яг бэлтжижсэн шиг үзүүлж чадмаа. Ер нь бол үзүүлсэн. Гэхдээ яг бүр хангалттай хугацаанд бол бэлдэж чадаагүй. Яг үнэхээр яг ингээд толмогтой дурсан. Гэхдээ дараа дараагийн шатанд илүү сайн бэлдэж илүү ихийг үзүүлнэ. Шүүхтэй хатгалыг алдахгүй. Тэгээд хулан ихчлээр ерөөсөө яага бүжгийн хүн бичээд яага бүжгэлж болоогүй юм бэ гэдэг. Гэхдээ яг хуу дараа дараагийн шатанд чам бүжгэлэх байх гэж бодсон. Дараагийн шатандаас илүү гоёыг үзүүлнэ. Тэгээд үзэгчтэйгээ тэгээд уулзна. Тэгэхээр 2 дугаар шат бол мэдээж биеийн хөдөлгөөний эвсэл буюу этиуд дээр манай шалгуур үргэлжлэн явж байгаа. Тэгээд этиудэнд ингэж хэрхэн яаж хөдөлгөж байгаа нь бодлоо ерсэн эсвэл аваасэл хэрэгтэй. Тэгээд гравн гэж бодож байгаа. Тэгээд одоо ерөн бэлдээ 40-тэр орой бас билет сууж байгаа гэж санаа болсон. Ямар санаа болов? Нууц шүү. Яг хараа л үзэл. Шалгуулсан дээр л үзүүлэх үү те. Тэгэхээр хаадаа ингэгээр зөндөө олон бас өрсөлдөгч чинь байгаа юм чинь нууцаа. Тийм. Намаа нэвтрүүлгийн ерөнхий ивент зөвч бол хөгжилт хөтлөх Монголын зүгээр Хүннүү Эрийн хамт олон юм аа. Тэгээ Хүннүү Эрийн зүгээс чанд онцураараа гээд амжилт хүсээр өгөө нэвтрүүлэг болон үзгийг бэлтгэж байгаа юм. Амжилт хүсье. Үндэслэлийн 3 дахь жилдээ хамтран ажиллаж байгаа ивент зөвч бол World Career Group. Тэгэхээр World Career Group-ийн зүгээс 2 сарын хугацаанд за солонгос хэлний бэлтгэл дүн төлбөргүй суралцах эрх юм бишиг гардуул өгч байгаа маа амжилт хүсье. Мэдлэг боловсруулалт бол юутай зөвлөжгүй хүч чадал юм шүү дээ. Тийм ээ. Баярлалаа. За үүсвэн энэ бүх ерөнхий ивентд төвчтдээ баярлалаа гэж хэлье. Бас энэ тэмцээнд оролцож байгаа бүх хүүхдүүддээ амжилт хүсье. Бүгдээрээ амжилттай оролцоо. Шилдэг 15-нд төлөө урагшаа. За мөн манай төрөл ерөнхий ивент гэж бол шинэ алла хороолын хамт олны бас гарын бэлгийг гардуул өгч байгаа амжилт хүсье. Сайн оролцлоо. Танад цаа амжилт хүсье. Бүжгийн ангийн оюутан маань шүлэг уншаад ямар ч гэсэн дараагийн шатанд оролцох эрхийг авч чадлаа. Гэхдээ шүүгчид маань шүлгийг зүгээр нэг цээжлэд унших биш, цаад утга агуулгаар нь сайтар ухаж ойлгож байхыг зөвлөлөө. Альваад улс өөртэй нухацтай хандах тухай найдандор шүүгч яриаг дахиад нэг тунгаагаарай. Дараагийн шатанд сайн бэлтгээрэй. Дараагийн оролцогч хувийн дугаар 371 Отгон Баярын Оюун Эрдэнэ Батлан хамгаалалтын их сургуулийн 4-р тамжааны оюутан хувийн дугаар 371. Сайн байцгаана уу? 371 дугаартай оюутан байна. Хөөхөн төрөх нэрээ
хэцүү юм аа. Манай нутгийн навсан дам миний араас гүгээд би тэгээ цаадахтай чинь суудын билүү байдын билүү гэж бодож исэн чинь цаа чинь айлын алдуул мал хулгай гээд иймний ард орсон. Тэгээд би хоолцаа хийгээд миний дөө дам байна уу? Дамбад нэг ая хоол өгсөн гээл буутай цагдаад хөөгдөөл явж илаа. За тэгээд бас болоогүй. Манай нутгийн ганц баян түгжийн цоож намайг сууя гээд би бодлоо л доо. Түгжийн цоож нэрэндээ таарсан тэр хартай юм ямаа намайг яг дотны амьдралаар амьдруулах байхаа гэж бодоод би цаатанд чинь ноо гээл хэлсэн. Цаачин ч ойлгоод yes гээл явсан. Тэгээ зөвхөн Монголд сайхан амьдрал шүү гэхэн Монгол хүүтэй гэдэг сайхан залуутай суулаа. На болно. Чи зүгээр шүлэг хэлээд. Шүлэг үү? Зүгээр шүлэг хэлээд тээ. Ээжээ. Хүн таныха цаас цагаан гант гүлмэд тань зитгэн ирэх өрг юу гэж цэцэг түүлээ. Таны сайхан сэтгэлээ олдог байсан номтлаас. За болсон байна. За би тэнцвэлэхгүй. Би санал нэгтэй байна. Юмд нэг хандах хандлага гэж байдаг юм нөхөө. Ямарваа нэг юм амьдралд. Тэгээ энэ төсөлд орно гэдэг бол нэлээд тийм чамбай хандлага хэрэгтэй л дээ. Чамбай хандлага хэрэгтэй. Тийм учраас чи бол одоо 16 та хүүхд биш шүү дээ. Тийм учраас энэ хандж байгаа энэ хандлага чинь ерөөсө шууд ингээд уншигдаад байна л да. Жишээлбэл надад энэ бол тийм одоо ач холбогдол өгөлгүй чи ийшээ орж ирсэн гэдэг чинь надад шууд үнэртэй дээ. Тийм учраас би бол чамд итгэхгүй. Тийм учраас миний масыг ойллаа. За за минь дөө юу юхвдээ цаг алдаад яах юм. Угн чи хөөрхөн охин байна. Тэгээд зүгээр одоо шүлэг чэйжилчээд юм уу нэг үгүүлэг чэйжилчээд тэрийг яриад болчихно гэж бодсон юм шиг байна л да. Тэгээд тэгж болдгүй. Хэрвээ одоо өөр мэрэгжил урлагийн мэрэгжил сонирхож байгаа бол бүр сонирхсан шиг сонирхож тэрнтэй зүтгэмээр байна. А үгүй бол яг чи өөрийгөө ингээд үзлээ тийм ээ. Тэгээд зүгээр хорхоогоо дараад тэгээд явсан дээр бахаа л гэж би бодчихъя. За за. За баярлаа. Ирсэнд чинь баярлаа оюун. Хайсан дээр гарсан энэ цаг мөч амьдрал чинь дурсах болно гэсэн. Язгуур урлагтайгаа, язгуур сонгодог урлагтайгаа сүлээ. Тэгээ язгуур үндсэн говцтайгаа хамтдгаад ингээд хатраад ирсэн дадаг ялайла оо. Хөрхи ээж минь хонгор үрээ хайд эцгийн харцанд өртүүлэхгүй гэсэндэ өдөр өдрийн нар сэлхэнд гандах ингрийн ганц хайлаас шиг болж дээ. Үнгэнийг ойсэлээ. Квин сайхан хоолой тамтын чинь яс тамиг янзын амтан байгаа байх та гэж бодоод шууд яваад орсон чинь тээ ийм муха бүдүү бийнээс бас тийм сайхан нарийн хоолой гардаг. Тэр дөрүүдийн характерийн дооцыг чи харуулж байна шүү. Ерөнхийвийн тэтгэгч Цэвэр агаард ирүүл амьдарцгаая. Шин налах хороолол. Эвэн тэтгэгч таны амьдралын түнш World Korea Group. Эвэн тэтгэгч Este Cappuccino, Este Best Cappuccino. Нэвтрүүлгийн эвэн тэтгэгч Цүки Хаус. Хонконг шууд нислэг. Аз дах олон улсын санхүүгийн томоохон төв. Өрн дөрний соёл иргэншлиг хослон агуулсан Зүүн Азийн бар улс Хонконг. Удалдаа 8 урлаг соёл, аялал жуулчлалаараа дэлхийн сая сая хүмүүсийн зорчих дуртай газрын нэг Хонконг руу та тогтмол шууд нисэх боломжтой боллоо. Хүн нүү ээж
орс инженер үүтэй тэлмэн констракшны барьж байгаа байна. Оолдоо чи квадрат метрийн өнөө сая 200,000 төгрөгийн үнэтэй шүү дээ. Тодорхой тайлбар. Оолдоо чи 14 оны 1-р өдөрт ашиглалтанд орох хашаа машин газараа би авах гэж байгаа шүү дээ. Шинэ налах яг зөв. Шинэ налах. Тэлмэн констракшн шинэ налах хороолол. Whatever it takes to be a woman, to lock away all doubt with a sigh. Whenever you try to kiss your woman, Намар үлийн шин коллекц худалдаанд гарлаа. Монгол ноолуураар эрхэмсэг оршихуйг түнхэглэж байна. Говь Монгол ноолуур. Та суперкарт гэж сонссон уу? Энэ бол бидний байнга утсаар ярьж харилцдаг. Хором бүхнийг хамтдаа өнгөрөөхийг хүсдэг эрхэм 5 хүнтэйгээ. Илүү оронч, бүхн сарын турш хязгааргүй ярьж, мессеж өчх боломжийг олгох цоо шин карт. Хором бүрийг хамтдаа. Суперкарт. Хэрвээ та Mobicom-ын шин дугаар худалдан авах юм бол энэхүү супер боломжийг бүтэн 3 сарын турш ашиглах боломжтой. World Curry Group-ийн олон улсын боловсрол агентиг нь 2014 оны шинэ эсэлтэд зарлалаа. Бүгд найрамдах солонгос улсын дэлхийд хэргүүлэгч ихтэй сургуулиудад хамгийн хямд зарлаар хамгийн таатай нөхцөлтэйгээр суралцах дараах боломжуудыг олгож байна. Жэжүүгийн улсын их сургууль нь солонгос хэлтэй оюутнуудаа 6 сарын турш сургалтын төлбөр, байр, хоолны зардлаас чөлөөлөгдөн 100% өн төлбөргүй суралцах алтан боломж, инженерийн сургуулиудад суралцсан тохиолдолд практик дадлагын ажлын байраар хангах боломж, урдгийн их сургуулиудад байр хоолны зардлаас 100% чөлөөлөгдөн суралцах боломж, мөнгө виз гарсны дараа сургалтын төлбөрөө төлн бүгд найрамдах солонгос улсад суралцсанга ажиллаж амжирах давхар давхар боломжуудыг бид та бүхэндээ олгож байна. Дэлхийн боловсролыг орчинд нь эзэмшиж, дээд зэрэглийн мэрэгжилтнүүд болцгоё. Шинэ гэрэлхийлэгч шилдэг оюутан залуус та бүхэн яараарай. Таны амьдралын түнш World Korea Group. Утас 7127-1972-2212. Yeste Cappuccino. Таны гал халуун хайр хилжүүлж, аз жаргал авчирна. Yeste Cappuccino. Танд нэгдүгээр баяр баясгалыг бэлэглэнэ. Yeste Cappuccino. Таны гэрэлтсэн амжилтанд хөтлөн дагуулна. Yeste is the best cappuccino. Цүхи хаус та манад хүрэлцэн ирснээр Монгол ардын болон олон үндэстний шилдэг уран бүтээлийн ариун баялаг уран сантай сарны чулуу чуулгын шилдэг уран бүтээлүүдээ санархаж Цүхи лаунж ресторанд тэмдэглэл үйл ажиллагаа бүлээн явуулдаг хийн мартагдашгүй мөчүүдэ өнгөрүүлээрэй. Мөн та манай Paddy's Irish Pub зочлон Дэйв зэргийн Европолоор үйлчлүүлэн чулууд цагаа тухтай орчин цаадан сувгийг урьж байна. Танд бид Цүхи Калдрингийн үйлчилгээг санал болгож байна. Цүхи хаус та бүхнийг урьж байна.